Артчил зах зээлийн нийгэмжилсэн энэ 30 жилийн хугацаанд үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүрсэн нэг асуудал бол энэ гэр бүлийн одоо задрал. Энэ бол бид үр хүүхэд хоч ирээдүгэ яг одоо төлөвшөх тэр зөв хүмүүжилттэй ёс суртахуунтай болох тэр гэр бүлийн доктортой байдал нь ингээд алдагдсан ийм үед одоо энэ ингээд ярихаас аргагүй байдалд хүрсэн энэ үед бас ч гэж одоо орж ирж байгаа нь сайхан байна л гэж хэлэх гэж байна л да. Одоо жишээ нь 80 90 онд төрсэн тэр хүүхдүүд маань одоо ээж аа болчихо. Гэтэл эдгээр маань ямар орчинд өсөв вэ? Энэ 30 хэдэн жилийн хугацаанд. Тэгэхээр бид энэ аав ээж маань хүүхдүүдээ яаж төлөвшүүлэх вэ одоо гэдэг нэг том асуудалт байгаа юм л да. Ер нь бол монголчууд чинь одоо эртэр үеэсээ нэр хугарахаар яс сугар муу амьд явахаар өвдөөцөхөө ясыг өндөрдүүлснээс үхсэн дээр гэсэн философийн философтой монголчуудын хувьд угна. Энэ бүхэн уламжлалт ахуй амьдрал хэв маягт нь эртнээс гүн бат шингээстэй байсан. Нүүдэлч монголчуудын уламжлалт ёс суртахууны үнэт зүйл гэж маш чухал юм байсны нууц нь гэр бүлийн хүмүүжил, гэрийн боловсрал бас. Гэтэл харин энэ 20 хэдэн жилийн хугацаанд гэдгөө эцэг эхчүүд, багс сургууль, бие биедээ найдаад хүүхдийн хүмүүжилд ёс суртахууны төлөвшөлт гэдгийг орхигдуулсны уршгаар манайхан өнөөдөр ямар нийгэмд орчод байна вэхээр одоо энэ залуучууд маань хөрөх юм. Сайн юмыг муу зүйлийг сайн гэд дунд нь ингээд төрөлдчихсэн чиг баримжаагүй болсон ийм л нийгэм рүү ингээд яваад орчихлоо. Гэхдээ энийг хийсэн одоо энэний цаад эзэдэн бол энэ 20 хэдэн жилд энэ улс төрчдийн уваагүй үлдэл ийм байдал хүрэгчтэй гэдэг бол угаасаа ойлгомжтой. Ингээд ёс суртахууны дараатлын ангал руу бүх нийтээр нь замцлан хөтөлж үлгэрлэн одоо дагуулж ингээд оруулчихлаа. Тэгээд одоо тэгэхээр яах юм бэ? Цаашид бид нар өнөөдөр бид нар хүн чанартай, ёс суртахуунтай, за тэгээд шударга хөдлөмрөлдөг энийг одоо ингээд хөдлөмрөлөөд үр дүнд хүрдэг гэдэг ямиг бараг л одоо энэ залуучуудын толгоноос аваад хайчихад байна л да. Тэгэхээр одоо нөгөө 80 90 онд энэ хүнд үед төлөвсөн залуучууд маань аав ээж болчихлоо. Тэгэхээр одоо тэдний хүүхдүүдийг яаж төлөвшүүлэх вэ? Тэгэхээр сургуулийн өнөөх боловсрол гэдэг юмдаар онцгой анхаарах хэрэгтэй юм шиг байна л гэж бодож байна л да. Социализмын үед ёс суртахууны асуудлыг бүх нийтийн үйл хэрэг болгон авч үзэж бүр сургуулийн өмнөх боловсрол, тусгаар дунд боловсрол, эхтэй сургууль бүх мэрэгжлийн ангид энэ чиглэлчэд ордог байсан юм аа. Тэгэхээр энэ дээр би одоо манай эрүүлэг хамгаалахын гавьяат Мөнхөгоогоосаа за мөн одоо Батсүр доктороосоо тодорхой одоо цаашид яах вэ? Яаж энэ ангалаасаа гарах вэ гэдгийг одоо та хэд мэнд бас нэг эднээс сайхан одоо хариултыг авмаар байна гэж бодож байна. Тэгээд дараа нь дахиад нэмээд хариулт авъя. За чин зөрөг сайд харуулах уу? Ажлын хэсэг үү? За ажлын хэсэг. Сая Батсүр доктор Мөнхөгоо хоёроос асуух шиг боллоо тийм ээ. За эхлээд Мөнхөгоо 82 дугаар микрофон. За эрхэм гишүүн бэлэгтийн саяын тавьж байгаа санал ер нь хуулинд бол үндсэндээ тусчаад байгаа. А зүгээр зарим юм дээр жаахан бэрхшээл учирч байгаа. Энэ хуулийг боловсруулж яг хэлэлцэж шийдэх явдлууд би гишүүд ингэж дэмжиж байгаа юм чинь бидний урд нь тавиад дэмжлэг аваагүй саналууд бол цаашаа явах юм байна гэдэг харин би их баяртай хүлээж авч байгаагаа хэлхийг хүсэж байна. Энд бол тодорхой бүр юунууд байгаа. Яаж бид Монгол дархлаатай, Монгол бахархалтай, Монгол хүн төлөвшүүлэх вэ гэдэг асуудал дээр энэ хууль тодорхой хэмжээгээр хариу өгөх ийм боломж байгаа гэж бодож байна. Баярлалаа. За Батсүр доктор нэмэд хариулж байгаа. Дараа нь Ямны газрын дарга нь хариуцсан дарга. За их баярлалаа. Үнэхээр чухал сайхан асуулт тавьсан бэлэгт гүшүүндээ талархаж байна.
яг таны хэлсэнчлэнэ дагу сай мөнко гэшүн их мөнко гай маныг сайхан хэлчихлээ. Тэгээ бид нар бол энэ хуйланд хос вагантай бүтэн сайхан Монгол гэр бүлийг яаж хамгаалах вэ? Яаж бий болгох вэ? Өв соёлтой Монгол гэр бүлийг яаж бий болгох вэ? Ажилгүйдл ядуурлыг устгасан Монгол гэр бүлийг яаж бий болгох вэ гэдэг дээр л ерөөс энэ хуулийн гол одоо юу хийя гэсэн ийм сэтгэгдэлтэй одоо ажлын хэсэг ажиллаж байгаа сая Мөнхө гишүүн маань их тав тодорхой хэлчихсэн би санал нэг байна. Баярлалаа. За бүлэгт гишүүн нэмж тодруулах юм уу те? За 1 минут. Одоо жишээ нь энд одоо энэ хуулийн нөхцөлөөр байна л да. Жишээ нь 2010 онд 9349 гэрлэлт бүрдүүлж ийж. А тэгээд 3054 гэр бүл одоо саналтаа тусулсан байгаа, гэрлэлтээ тусулсан байгаа байхгүй юу? Гэтэл 16 онд 16778 хос гэрлэлтээ бүрдүүлээд за нөгөө саналт нь бас өсчихөж 4002 4003 гэж ингэж. Гэтэл энэний гохирогчд үр хөвгтөл байд юм. Уг нь бол хүн хүний амьдралын утга учир үр хөвгтийн сайн сайхны төлөө бүх амьдралаа зориулдаг. Гэтэл энэ яс суртан өнөөдөр ингэж байхгүй болчоод ард нь гохирогч нь одоо үр хөвгт минь болчоод байгаа маа. Тийм учраас энэ дэтгүрийг одоо Төчин зэрэг сайд энэ дэр нэмэлт хариулт өгчих. Тэр унтэр хоцорж байгаа хүүхдүүдийн тэтгэмжийн асуудлын зохицуулалт асуудаг шүү дээ, тийм ээ. 80 85 дугаар микрофон. За, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Тунглаг Тамир. Эцэг эхийн үүрэг хүүхдээ хүмүүжүүлэх эцэг эхийн үүрэг хариуцлагын хувьд бол бас нэлээд тодорхой наривчласан зохицуулалт оруулж гисэн. А энэ дээр бол яг эцэг эх нь гэрлэлтээ бүртгүүлсэн эсэх за хамт амьдарч байгаа эсхээс үл хамааран гэх. Тэгэхээр энэ дээр гэрлэлтээ бүртгүүлсэн бүртгүүлээгүй байсан ч одоо дундаас нь төрсэн хүүхдүүдийн асуудал бол яг хүүхдийн эрхийг эцэг эхчүүд яг хүүхдийнхээ өмнө адил үүрэг хүлээж ирэхэдлнэ гэсэн асуудлыг бол цоцолж өгсөн байж байгаа. Тэгээд яг төрөний бэлтгэшүүний хэлж байгаа тэр нөгөө хүүхдийн төлөвшөл хүмүүжил за Монгол дархлаа одоо өв уламжлалыг үлдээх тийм ээ Монгол бахархалтай хүүхд болох гэдэг асуудлаар бас тодорхой наривчилсан зохицуултуудыг тусгаж өгсөн байгаа. А хүүхдийн тэтгэмжтэй холбоотой асуудал бол яг гэр бүл цуцлалт бүртгэлтэй холбоотой статистик дээр бол бид бас шууд нөгөө жилд одоо юу гэдгийг одоо жишээлбэл 10 За мөн хөргөлгөшөө.